Арамын тэрхүү үзэгчтэй Seven News Center-т мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид зэтгүүлчин хөрөмний би мөн оюун төгсмөний би ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр Seven Hub болонгаар эхлэх болно. Мэдэн дээргэн тавтай морилно Seven Hub эхэлж байна. Seven Hub болонгаар бид үзэгч та бүхэнд Холливуудын хамгийн алдартай одуудын хувийн амьдралын тухай мэдээллүүдийг хүргэдэг үлээ. Ингээд ихний мэдээллийг хүлээн авч үзсэн үү. Биелэг устдаг киноны дүрээрээ алдаршсан жүжигчин Uma Thurman Gotham сэтгүүлийн 90 оны шинэ дугаарыг cover зургаараа чимжээ. Тэрээр өнгөрсөн 7 сард 3 дахь хүүхдээ төрүүлж уран бүтээлээсээ тэр хугацаагаар холдоод байсан төдийгүй тэр цагаас хойш хэвлэхний хараанаас хол байсан бол ийхүү анх удаага хэвлэлд ярилцлага өгсөн байна. Uma Thurman хувийн амьдралдаа ихэнх цагийг зарцуулж байгаа талаараа тус сэтгүүлд ярьсан бөгөөд өдгөө 42 настай жүжигчин хэвлэлд ярихдаа ээж болох нь миний амьдралд олон эерэг өөрчлөлт авчирч би маш их аз жаргалтай болсон хэмээсэн байна. Мөн кино ажилдаа илүү анхаардаг байсан ба залуу наснда гэр бүл хүүхдүүдийнхээ өмнө дандаа буруу таймыг санагдаж гэмшиж явдаг байснаа дурсан гэржээ. Ээж болсон ч хийхийг хүссэн зүйлээ ямар ч асуудалгүйгээр хийхийг хүсэж байна. Би жүжигчний ажилдаа дуртай учраас хэмээн үргэлжлүүлэн хэлсэн байна. Uma Thurman ex нөхрөөс 14 настай Maya, 10 настай Liv нарын 2 хүүхэдтэй бөгөөд харин одоо 3 хүүхдийн ээж болсон тэрээр ажил амьдралаа аль хэдийн зохицуул сурсан тухайгаа сонирхолжээ. Үүнээс цаашаа дэлгэрэнгүй ярилцлагыг үзэгчид тус сэтгүүлийн 90 сарын шинэ дугаараас унших боломжтой болох нэ. Алдар телевизийн хүлэгч Piers Morgan Америкт байх боломжгүй болж магадгүй байна. Учир нь тэрээр CNN сувгийн хөтөлбөрөөр галт зэвсэг эзэмших тухай тодруулбал үнцэн хуулийн 2 дахь засварыг хүндэтгэн үзээгүй учраас түүнийг ажлаас нь халах хэрэгтэй гэж Америкчууд үзэж байна. Мөн 2 өдрийн дотор цагаан ордны цахим хуудсанд 28,000 хүний гар үсгийг цуглуулсан бөгөөд цагаан ордны төлөөлөгчид энэ асуудлаар одоохондоо хараахан тайлбар өгөөгүй байна. Биелгэж нэршлэгддэг 1971 онд хүчин төгөлдөр болсон үнцэн хуулийн 2 дахь засварт галт зэвсэг эзэмших болон биедээ авч явахыг Америк иргэдэд хязгаарлахыг хориглох тухай заасан байдаг бөгөөд мегмар гарагт Piers Morgan энэ асуудлаар Америкийн галт зэвсгийн эзэмшигчдийн холбооны гүйцэтгэх захирал Larry Pratas ярилцлага авахдаа та үнэхээр тэнийг хүн үү гэж хэлээ зогсоогүй. Танд ямар ч тодорхой баримт алга, танд Америк нэгдсэн улсад хүний амнаас үргэлдэж байгаа явдал үнэхээр огт хамаагүй гэж юу хэмээн ирсэн ба. Үүнээс болж Morgan болон тэдний хооронд маргаан үүсч улам ширвсэн байна. Харин үүний хариуд Техасыныг сэтгүүлж Британийн телевизийн хөтлөгчийг үнцэн хуулийг гутаамд оромжилсан учраас Morgan-ыг улс орноос гаргахыг шаардаж байна гэсэн өргөх бичгийг цагаан ордны цахим хуудсанд байрлуулснаар одоо энэ нь 28,000 хүний дэмжлэгийг аваад байгаа юм байна. Seven Hub болон Холливуудын шоу бизнесийн алдартай одуудын тухай мэдээлэлээр үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Холливуудын нэр жүжигчин Tom Cruise ээлжид бүсгүйгээ олсон тухай Америкийн шар хэвлэлүүд уралдан бичих боллоо. Тэрээр сүүлийн үед Холливуудын од Malin Ackerman-ы дүү Jennifer Ackerman-тай нэр холбогдох болсон бөгөөд шинэхэн хос сайхан Стокгольм хотод болсон нэгэн удирдлагт хамт очсон тухай их сурвалжуудын мэдээлэл бас байна. Их сурвалж үргэлжлүүлээд хосууд энэ үчиг хамтдаа өнгөрүүлсэн бөгөөд цугтаа явсан. Харин энэ өдрийн дараа Tom Cruise Нью-Йорк руу явсан тухай ярьсан байна. Олон жил хайсны эцэс хуучин эхнэр Katie Holmes-аас салсныхаа дараагаар ганц биеийн амьдралаар амьдрах болсон тэрээр ийхүү дахин нэг эмэгтэйтэй нэр холбогдох болсон ба дашрамдуулахад тэрээр өнгөрсөн жил Malin Ackerman-тай хамт кино тоглохдоо дүүтэй танилцж байсан байна. Хөгжмийн ертөнцийн шинэхэн алдартай хосуудын нэг Katy Perry, John Mayer нар зул сараа хамтдаа тэмдэглэжээ. Одоогоос хэдэн сарын өмнөөс болцож эхэлсэн тэдний харилцаа хэдхэн өдрийн өмнө баталгаатай болсон бөгөөд тэдний дунд бидний мэдэж байгаагаас ч илүү дотн харилцаа байгаа бололтой. Учир нь хосууд энэ зул сарын баярыг Santa Barbara-д байх Katy Perry-гийн гэр бүлийнхэнтэй хамт тэмдэглэсэн нь хосууд нэгнийхээ эцэг эхтэй танилцах хэмжээний дотн болсныг харуулж байна. Мөн John Mayer найз бүсгүйдээ өөрөө захиалан загвар дизайныг гаргаж хэлсэн гитарыг бэлгэлсэн гэж хосуудын ойрыг сурвалж шар хэвлэл мэдээлсэн бөгөөд John Mayer бол сайн залуу Katy түүндээ байхдаа тун жаргалтай байгаа хэмээн их сурвалж үргэлжлүүлжээ.
Хөгжимчин John Mayer хувьд өмнө Jennifer Aniston, Taylor Swift гээд олон алдартай бүсгүйчүүдтэй учирч явсан нэгэн бөгөөд олон яриад байдаг шиг тийм ч муу залуу биш гэдэгт Katy Perry нэгэнт итгэсэн гин. Ийхүү хосууд гэр бүлийнхнэрээ хүрээлүүлсэн Зул сарын баярын өдрөө өнгөрүүлсэн бөгөөд Зул сарын өмнө Santa Barbara-гийн орон нутгийн эмнэлэгт очиж өчнүүдийг нэргэд сэтгэлийн дэм үзүүлж сайн санааны үйлэгч мөн хийсэн байна. Шоу бизнесийн хамгийн алдартай одуудын хувийн амьдралын тухай мэдээлэлээр 7 Hub болон үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүлээн авчирсан нь. Дуучин Rihanna, Chris Brown нар иргэн хэлсэн тодорхой болсон энэ үед хосууд хинээс ч нуугдахгүйгээр олонний өмнө ил болцож хамтдаа үзэгдэх болжээ. Учир нь хосууд Зул сарын баярын өдөр Staples Center цагсан бөмбөгийн тоглолтыг үзэж сонирхсан ба энэ үеэр папарацци удирч тэдний зургийг дараа дамжжээ. Тоглолтын турш Chris Rihanna нар шараараг попкорн идэж хөгжилтэй зүйлсийн талаар ярилцсан инээлдэж байсан бөгөөд эндээс тэдний эргэн сэргсэн харилцаа муугүй байгааг харах боломжтой байлаа. 2009 онд Chris Brown түүнд гар хурж хосууд салж байсан гашуун дурсамжтай бөгөөд Rihanna сүүлийн саруудад Twitter дэх хуудаснаа Chris Brownтай хамтдаа жаргалтай байсан зургуудаа нийтлэх болсноос хойш түүнийг уучлсан болохыг ард түмэн ойлгосон билээ. Харин иргэн нийлсэн хосууд ийхүү Зул сараар олонний өмнө хамтдаа байж цагийг зугаатай өнгөрөөсөн ба Зул сарын орой Rihanna Twitter-тэй Санта хонгор минь яндангаар буугаад ирээч хэмээн бичсэн байна. Гэртээ ганцаараа киноны гол дүрээрээ алдартай жүжигчин Macaulay Culkin папараццуудын дунд өртжээ. Түүний тухай сүүлийн үед шар хэвлэлүүд амиа хурлахыг завцсан хэмээн бичиг болсон бөгөөд саяхны энэхүү папарацци зургуудаас ч бид түүний хэрхэн ганцаардмал байдалтай бас гунигтай байгааг нь харах боломжтой байлаа. Энэ өдөр өдгөө 32 настай Macaulay Culkin гудамжинд байрлах Taco Bell Мексик зоогийн газраар үйлчлүүлсэн бөгөөд түүнийг тун гунигтай харагдаж байсан талаар уг зургийг дарсан папарацци ч мөн дурдсан байлаа. Сүүлийн үед шар хэвлэлүүд жүжигчний одоогийн нөхцөл байдал нь төдийлөн сайнгүй байгаа хэмээн бичиж байгаа бөгөөд их хэмжээний эм өн амиа хурлахаар завдсан тухайч мөн бичих болжээ. Шалтгаан нь X амаргаа мартаж чадахгүй зовж байгаа гэх бөгөөд Mila Kunisтэй 2002 оноос хойш үерхэж 2010 онд 2 тийш босноос хойш түүнийг хар тамхинд донтон амьдрал нь оронгороо эргэсэн тухай найзууд нь ярьцгаах болсон байна. Өнөөдрийн 7 Hub болонгийн мэдээллүүдийг та бүхэн төрөглөө. Манай хөтөлбөр 7 Cent булангаар үргэлжилнэ. Мэдэн дэргэн тавтаа морилно. Манай 7 Cent булан эхэлж байна. Манай 7 Cent булангаар та бүхэнд бизнес стилийн эргэн тойронд болж буй сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ тагтамл хүргэдэг. Дэлхийн өнцөг булан бүрт шинэ жилийн барай хэрхэн тэмдэглэж байгаа мэдээллүүдээр манай 7 Cent булан үргэлжилж байна. Энэтхэг орон шинэ жилийн баяр тэмдэглэн хөдөлгөөн ихтэй байна. Хэдийгээр энэтхэг улсад христийн шинжлэлтүүд хүн амын 2% эзэлдэгч. Тэр бом гараг хүн амтай энэ улсад шинэ жилийг өргөн далайцтай тэмдэглэдэг. Учир нь энэ улс 1947 оны хүртэл бараг 100 жил Английн колони байснаас шинэ жил тэмдэглэлтийг уламжлал энэ оронд бат бэх сурсан бол л доо. Жишээ нь Калкутта хотын зах дэлгүүрүүдээр шинэ жилийн амтнаас эхлээд гацуур мод хүртэл өнөөдөр өргөн хэрэгцээтэй бараа болж зарим газар бүр үнэн ч нэмэгдсэн харагдана. Тийм ээ, энэ бүхэн үнэн. Гэхдээ шинэ жил бол дэлхийн нийтээрээ тэмдэглэдэг л баяр. Тэгээд л хүн бүр ямар нэг юм өөртөө болон бусдад худалдан авч баярлцгаадаг шүү дээ. Бүжгэлдэг Санта Клаус өнөөдөр энэ хотын захад ихэд гүйлгээтэй бараагийн нэг болж ашиг орлогч ариун байгаажээ. Борлуулалт нэмэгдэж байгаа. Үүнийг нь бодоод л ийм бараа зар зогсон доо. Борлуулалт ойрын өдрүүдэд уламж нэмэгдэх шинжтэй дажгүй 8 болно гэж би бодож байна да. Харин энэ бол энтхийн өмнө зүгд орших Микхалая муж. Энд мөн шинэ жилийн баярын хөдөлгөөн уур амьсгалтай байна. Худалдаачид энэ бол одоо л дөнгөж эхлэж байгаа нь. Бараа таваар борлуулалт сайтай болохоор сэтгэлж тэнэм сайхан байна. Хамгийн оргил үе 21-ээс 25-ны үед л болох байх.
Бид ч нийгмийн байдал бүх насны худалдан авахчтай зориулсан бараагаа бэлдсэн байгаа. Баян ядуу цөмөл янз бүрийн бэлэг энэ төр авч байна. Шинэ жил бол энэтхэг даяараа нийтийн баяр тооцон тэмдэглэдэг уламжлалыг энэ орны үдэл санааны эцэг гэгдэг Махатма Гандигийн үеэс эхлэн тэмдэглэдэг болжээ. Энэ нь түүний бүх шашны үзэл, ижил тэгш хэрэгтэй гэдэг номлоос гаралтай ажээ. Австри улс шоколад амтад гурилан бүтээгдэхүүнээр алдартай. Харин энэ улсад хамгийн үнэтэй цагаан хилэм загсны төрс боловсруулан зах зээлд гаргадаг гэдгийг тэр бүр мэддэггүй бололтой. Орос, Иран улсуудын брэнд онцлог бүтээгдэхүүнүүдтэй өрсөлдөхөөр бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Энэ ховор цагаан төрсийг мөн л ховор альбинос хэмээх цагаан хилэм загаснаас гарган авдаг бөгөөд ийм төрс 1 кг нь 65 мянган еврогийн үн хүрдэг ажээ. Харин Гүрэлийн гэр бүл бол Австри улстай энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд сарын ганц үйлдвэрлэгч гэр бүл бөгөөд энэ аж ахуйгаа 35 жилийн өмнө байгуулжээ. Тэд 5 жилийн өмнөөс альбинос хилэм загсыг үржүүлж эхэлсэн бөгөөд ашиг орлого аримтай захиалагч шигтэй байдаг нь ялангуяа шинэ жилийн баярын энэ өдрүүдэд ажил ихтэй байна. Бидний гарган авах юмсан гэж бодож байсан тийм төрсийг бид гадаадаас оруулж ирэх нь боломжгүй тул бид өөрсдөө цагаан хилэм загас үржүүлж эхэлсэн. Цагаан хилэм загсны онцлог төрсийг гарган авах ажил бол энэ бол маш төвөгтэй нарийн ДНК эд эсийн төвшөнд хийх ажил. Үр дүн нь ч удаан хугацааны дараа гарах юм. Хэмээн Гүрэлийн багхгүй ирлээ. Нэг хилэм загсыг төрсөлдөг насанд хүртэл 12 жил хүлээх ёстой бөгөөд ийм загаснаас жилд 200 г орчим төрс боловсруулдаг ажээ. Одоо энэ гэр бүл өөрийн нэрийн дэлгүүртээ 1 кг цагаан төрсийг $14 мянган зарж байна. Манай дэлхийд даяар шинэ жилийн баярын уур амьсгалтай байна. Алс холын Австральд энэ баярыг тэмдэглэж баярлаж байгаа бол энд албан ёсоор зуны улирал эд дундаа явж байгаа ажээ. Энэ халуун төвд өвлийн үгэн цан чарах хөлөглөх биш, харин усан спортын серфинг ашигладаг хүүхд багчуудад бэлгээ тарааж явна. Далайн эрэгт амарч байгаа жуулчд амрагчдын зүг. Өвлийн үгэн усан замаа амжилттай туулан ирж эрэгт газардлаа. Их сайхан амралт болж байна. Охин минь өчигдөр шинэ жил болж байхад цас өвлийн үгэн байхгүй. Одоо тэгээд яах юм хэмээн асууж байдаг штэ. Эндхийн бид ч тасал болчих штэ. Манай энд 100 санта ирдэг юм штэ. Бид жил бүр л энд ирж шинэ жилийн баяраа тэмдэглэдэг дээ. Хэдийгээр гадаа маш халуун 100 болж байгаач Санта Клаус уламжлалт дээл малгайгаа өмсч бэлэг тараасан нь харин хамгийн хүсэн хүлээж байсан заримгүй байсан нь хүүхдүүдэд их таалагддаг боллоо. Австралчуудын хувьд шинэ жилийг далайн эрэгт угтах нь уламжлал гин. Энэ үед Австрал төв 40 градус хүртэл алж хүн зон эд усанд орж сэрүүцдэг үлрээд ажээ. Лондон хотын Оксфордын гудамжны худалдааны төвүүдийн гаднах их урт очир зул сарын баярын ердийн үзэгдэл гинэ. Үүнийг бүгд л том шопингийн өдрүүд хэмээн нэрлэдэг. Энэ өдрүүдэд бараа таварын үнэнд огцом хямдрал зарладаг учраас хүмүүс хүүтэн зогсохыг юмд дэс тооцсон очролцоож байна. Зарим нь бүр хамгийн түрүүнд дэлгүүрт орохын тулд бүр үүр цайхаас ч өмнө ирдэг ажээ. Бид энд 5 цаг болоогүй байхад шахам эрцгээсэн. Хямдарсан бараанаас л янз бүрийн юм авах та. Юу авахаач сайн мэдэхгүй л зогсно. Хямдрал энэ өдөр 75% хүрчээ. Олон дэлгүүрүүд зориуд энэ өдөр 9 цагт биш 6-ад хаалга нээж байна. Гэхдээ зүгээр л сонирхох гэж ирсэн хүмүүс ч бас их байдаг болол та. Зүгээр л зугаалж явна да. Туршилт хийж байна гэхүүд. Энэ жил Лондон хотын дэлгүүрүүд өрсөлдөн. Зарим нь зул сараас ч өмнө хямдралаа зарлжээ. Гэсэн ч энэ өдөр хямдрал зарласан дэлгүүрүүд ч өрсөлдөөнд адил тэнцүү оролцож байгаа болол та. Өнөөдрийн хямдралын худалдаанд бид баяртай байгаа. Өглөө манай дэлгүүрийн гадна их очир байсан. Хүмүүс гоо сайхны тасгаар их үйлчлүүлж байгаа болол та. Энэ өдөр онлайн дэлгүүрүүд ч бас их хямдрал зарлаад байгаа ажээ. Бидний илтгэсэн 7 cent болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэх хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар эргэж уулзъя.